За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За би Ховдох сургуулийн хийм биологийн танхимын багш. За Монсыг сургуулийн шинжилгээ технологийн сургуулийн химийн танхимын докторант Балармаа байна. За өнөөдрийн энэ хүү хуралд би Монгол орны Баруунс нутгийн халуун хашааны гидрогео хим шинж чанар гэсэн сэдвээр илтгэр хэлцүүлэхээр хэлцээ. За хүний бие аль нэг хэрэгтэн бие махбодд зохистой нөлөө үзүүлдэг байгалийн гүний усыг бол аршаан гэж нэрлдэг. За аршаан нь байгаль дээр үндсэндээ халуун, хүйтэн гэсэн хоёр хэлбэр бол илэрдэг байгаа. За аршааны температур нь бол температур нь түүний гарал үүсэл, оршин тогтнох, зүү тогтол, байгалийн онцлогтой нэг толботойгоос гадна хүний бие организмд бол бас чухал нөлөөтэй байдаг. За тэгэхээр халуун аршааны найрлага, бүрэлдэх үйл явц нь бол эрдэс чулуулгийн өөршөөл болон дэлхийн дотоод хүчний нөлөө, за ос чулуулгийн хоорондын харилцан үйлчлэлийн дүнд бол бий болтгоо гэж бол судлаачид үздэг. За манай орны хувьд бол 250 гаруй одоо халуун хүйтэн аршаан бол тархсан байдаг. За үүний 42 нь бол халуун аршаан байдаг байгаа. За халуун аршааны тархалтыг аваад үзэх юм бол дийлэнх халуун аршаан буюу 30 халуун аршааны 30 гаруй нь бол яг хөр хангаан бүсэд тархалттай. За баруун бүсэд бол нэг 9 орчим 9 одоо халуун аршаан бол тархсан байдаг. За энэ хүү судалгааны одоо ажлын мэн зорилго гэхэд хэмэл Монгол орны баруун бүс баруун хэсэгт орших те баруун бүсэд орших халуун аршааны гидрохийн за ус чулуулаг за түүнээсээ цаашлаад болохоор халуун аршааны зөвхөн эмчилгээний зориултаас гадна тухайн аршааныг одоо инженерт те аршааны халуун усны халуун дулааныг одоо дулааны системд ашиглах боломж нөөцийн талаарх судалгаа хийх бол зорж байгаа. За үүний тулд бол одоо аршаан усны эрс чулуулгын судалгаа хийх нь нэн чухал байх юм аа. За энэ хүү судалгаандаа бол Баян Уулгийн хоол Завхан аймгийн 9 халуун аршаанаас дээж авч одоо судалгаа хийсэн. За үүнд болохоор Завхан аймгийн Утган тэнгэр хожуул улаан алхах зарц цэцүүхийн аршаан. За ганц Баян Уулгийн аймгийн ганц мод чигтэй Агсуу. За Ховд аймгийн Эмгэртийн аршаанаас одоо ус чулуулгын дэжийг авч судалгаа хийсэн. За ингэхдээ бол одоо усны 43 цэгээс за аршааны 5 эрдэс чулуулгын 5 цэгээс бол дэж авч шинжилгээг бол хийж үзтгэсэн юм аа. За усны аршааны усны хими анализыг авчцгад нийт одоо дэж хамгийн максимум аршааны температур бол 55 градус максимум, за минимум 23 градустай. За дунджаар бол нэг температур нь 34.6. За аршаа ус бол сус шүлтлэг орчуулдаа байна. За захиур эсэл бол 77.7 ppm агуулсан байна. За мөн одоо аршааны тдэс буюу усны жижиг хэсэг бол чухал үзүүлэлт. За энэ үзүүлэлт маань болохоор хамгийн максимум утга нь 725 буюу энэ бол эмгэртэй аршаан дээр бол эрдэсчлэлтэй. За минимум нь 168 ppm, дунджаар 286 ppm хэмжээтэй бол агуулж байна. За аршаан мөн одоо макромикро элементүүдээс гадна одоо аршааны найрлах шинж чанарыг одоо эмчилгээний үзүүлдэг элементүүдийг агуулдаг. За үүнд бол гочлон, захиур, бор, ботор зэрэг бол элементүүд бол багтдаг. За үнэн багтдаг байгаа. За эндээс харахад бол яг хөр максимум ботор агуулмаж 13.3, за минимум 338 байгаа. За дунджаар 758 ppm хэмжээтэй агуулж байна. Ботор агуулах. За ингээ хашааныхаа биц хими үзүүлэлтүүдийг ингээд даруулсан. За үүний дараа бол хашааны голионуудын агуулгаас пиприн диаграммыг хийж үзүүлсэн. За пиприн диаграмм хийж үзүүлэхэд уг нь бол эдгээр хашаануудыг нэг диаграмм дээр ингээд байгуулад саруулах ёстой. За гэтэл яг тэгээ байгуулах ачаал өө энэ нэр дээр эдгээр хашаанууд маань бүс нутгаас хамаарад одоо өөр өөр ангилалтай байна гэдэг нь бол гарч ирсэн. За эхний энэ гурвалжин дээр болохоор Монгол Алтай нуруу дагуу орших тэ байрлалтай хашаанууд буюу ганц мод чигтэй Аксу зэрэг хашаанууд нь бол натрий гидрокарбонатын төрөлд багтаж байсан бол Завхан аймаг, за энэ бол Хангаан нуруу дагуух уршдаг хашаанууд. За Завхан аймаг дахь Отгон энгэр зарц цэцүүх хожуул улаан алхны хашаанууд нь бол за натрий сульфат гидрокарбонатын эсвэл натрий сульфатын төрлийн одоо ангилалд төрөлд одоо багтаж байсан юм а. За ингээд дараа нь хашааныхаа одоо
Олонуудын агуулгыг самарлаад дендрограмм буюу кластер анализ бол хийсэн. За энэ хүү анализээр бол эдгээр хашаа маань 102 төрөлт бол 2 кластер болж гарч ирсэн. За энэхэд бол эндэртийн хашаа бол дангарааны кластер. За бусад хашаанууд нь бол нэг кластерт бол багтж байсан. За эндээс одоо эндэртийн хашаа яагаад одоо нэг кластерт багтсан? Одоо юг тайлбарлах юм бол эндэртийн хашаа бол хашааны байршлын хувьд бол одоо нэгдүгээрт байршлын хувьд бол 1600 1600 70 орчим метр өндөрт орчдог үрлэл бусад хашааны нэг ботход орчгоо нам дор орчдог байж байгаа. За нөгөө талаар бол хашааны усан тусан жижиг хэсгээ агуулгамж бол бусад хашаадаа харьцуулахад харьцангуй өндөр байж байгаа. За энэ нь болохоор дээр дурдсан усан тусан жижиг хэсэг нь 725 ppm агуулгатай байсан. Наруул тайлбарлаж болно. Өөрөөр хэлэх юм бол эндэртийн хашаа бол эрдэсчлэлт ихтэй. За энэ нь болохоор мөн газар нутгийн одоо намдэр газраас бас ихэр одоо тийм хамаарах зүг тогтолтой зүг тогтол бол ажиглагдж байна юм аа. За дараа судалгааны дараачийн нэгс гүн одоо хур хашаа орчим эрдчлүүлэхийн одоо макро микро элементүүд за элементийн анализыг бол тодорхойлсон. За макро элементийн анализыг бол зурагт 8 даргалсан. За энэ хүү зургаас харахад бол яг хөр макро элементүүд захиур, титан, хүмүн цагаан, за төмөр, кальци, магний кальцийн элементүүд болчлон бол агуулагдж байсан. За мөн одоо микро элементүүдийг ерөнхийн фосфоресценсийн аргаар бол тодорхойлоход нийтдээ бол 26 элементэд бол 26 элементийг бол тодорхойлсон. За үүнд хамгийн өндөр нь бол бара, стронци, за циркон, за рубид зэрэг элементүүд өндрийн хавлагтай бол байсан юм аа. За үүнхээ дараа судалгааны одоо өнгөцсөн усны судалгааны үр дүн болон эрдэсийн одоо зөвхөн агуулах буюу макро микро элементүүдийн агуулгатай бол корреляци анализ бол хийж үзсэн байгаа. За үүнээс одоо энэ корреляци анализаас харахад за усан дусан жижиг хэсэг нь тий усны усан дусан жижиг хэсэг нь за стронци, бари, за хүмүүс цагааны эсэл болон эрдэстэх цахиурын эсэлтэй бол хүмүүс цагааны эсэлтэй шууд хамааралтай байна. За харин сульфат нь бол яг хөөр усан дусан сульфат нь болохоор эрдэст байгаа бари, стронци хоорондоо эрг хүчтэй хамааралтай. За мөн одоо усны калий ион нь болохоор эрдэсийн натрий оксидтой бол уран хамааралтай. За усан дахь цахиур уусан цахиурын эсэл нь бол мөн натрий оксидтой сөрөг хүчтэй хамааралтай байна. За мөн усан дус усны тэтэй эсвэл тий усан дусан жижиг хэсэг нь чулуулгийн цахиурын эсэлтэй бас уран хамааралтай гэсэн үр дүн бол гарсан байгаа. За эндээс бол яг хөөр усан дусан жижиг хэсэг нь бол эрдэс чулуулагдах стронци, хүмүн цагааны оксид, баритай бол хүчтэй хамааралтай. За өөрөөр хэлбэл эдгээр элемент нэгдлүүдийн хооронд ионы шилжилт одоо явагддаг байна гэж тайлбарлаж болох юм аа. За мөн одоо эдгээр одоо эрдэсийн эжент макро микро элементэд тодорхойлохоос гадна за эрдэсийн анализыг одоо эрдэнтэй дифрактометрийн аргаар эрдэсийн анализыг бол хийж үзтгсэн. За үүнд бол одоо голчлон альбит, ортоклаз, доломит, за калтагнуурт, актонолит, оо мика зэрэг элементүүд бол яг хөөр эрдсүүд бол яг хөөр голчлон даагуулагдж одоо судалгаагаар бол дэлгэрсэн эдгээр эрдсүүд одоо дийлэнхтэй тархсан одоо анализ бол илэрсэн байгаа. За эндээс судалгааны энэ хэсгээд дүгнэлтлэхэд бол Монгол орны баруун бүс нутгийн хашнууд нь бол Монгол Алтай нуруу дагуух хашнууд нь натрий гидрокарбонатын төрлийн за температурын хувьд бол 23-аас 31 градустай ярцангуй одоо бага температуртаа. За усныхаа одоо төрлөөр нь бас тернарийн диаграм усны төрлийг тодорхойлсон байгаа. За энэ төрлөөр аваад үзэх юм бол Монгол Алтай нуруу орших ганцуу чигтэй хашнууд нь бол гидрокарбонатын төрөл бөгөөд одоо тийм галтуурлын ямар нэгэн тийм аргалын одоо галтуулын гаралгүй буюу одоо тийм зах газрын одоо хур борооны усны тижигдэлтэй систем юм а гэж бол одоо англилд бол орж ирсэн байгаа. За хангаа нурууны
энэ ашаанууд нь болохоор натрий сульфатын төрлийнх. За эдгээр ашаануудыг тернарийн диаграммаар бол ашааны геотермал системийн гарлуусыг бас тайлбарладаг. За түүгээр аваад үзэх юм бол одоо вулканик буюу одоо галтуулын дагралын халуун ус байж болох юма гэсэн одоо там зураглал бол гарч ирсэн юм аа. За өмнөх одоо гарч ирсэн юм аа. Ингээд одоо мөн одоо ашаанд агуулж байгаа ашааны одоо хурдцтай эрдчлүүлэх дагуулж байгаа цахиурын оксид, хүмүүс цагаан, натрий, калий эрдсүүд мөн одоо микроэлементүүд болох бара, стронци зэрэг нь болохоор усны одоо химийн шинж чанар одоо усны химийн харьцах бүрэлдэхүүн тогтход одоо нөлөөлж байна гэсэн дүгнэлтийг хийж болох юм аа. За цаашлаад одоо судалгааны ажлыг давтамжтайгаар хийж ашаан усны одоо тэр газар доорх халуун одоо ашаан усны тэр бассейны тэг гүний температурыг одоо тодорхойлох тухайн одоо гүний температур нь төвтөртэй бассейн хичнээн одоо километр метрт байгааг тооцоолон үүнийг цаашдаа инженерт одоо инженер сэргээгт гэрчим хүчний чиглэлд ашиглаж болох талаарх одоо тэр судалгааны ажлыг бол хөгжүүлэн хийхээр төлөвлөж байгаа юм аа. За тэг анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.